Өмнөговь аймгийн Ханбогд суманд баригдаж байгаа замын ажлыг Оюу Толгой компани санхүүжилт дэмжлэгээр Авто замын тоног төхөөрөмжийн түрээс компани гүйцэтгэж байгаа юм. Гүйцэтгэгч компани 26 машин тоног төхөөрөмж 46 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Мөн орон нутгаас 8 хүн ажилд авчээ. Авто замын тоног төхөөрөмжийн түрээсийн компани Оюу Толгой компанитай гэрээ байгуулж Ханбогд сумын төвд 4.8 км хайрган замыг хатуу хучилттай болгохоор үндсэн ажлаа 10 дугаар сарын 1-ээс эхлэн 1 сарын хугацаатай барьж дуусгахаар ажиллаж байна. Энэ хугацаанд манай компани цемпер өвчүүлсэн суурийн ажил хийж гүйцэтгэж дуусаад өнөөдрөөс асфальт бетон хучилтыг хийж эхлүүлэхээр үйлдвэрээ ухсарч бэлэн болгоод байж байна. Оюу Толгой компани Ханбогд сумын хооронд өнгөрсөн 9-р сард хамтын ажиллагааны гэрээ байгуулжээ. Энэ гэрээний дагуу 5 томоохон ажлыг Оюу Толгойн дэмжлэг санхүүжилтээр гүйцэтгэх юм. Үүний нэг нь Ханбогд сумын төвийн 5 км замыг хатуу хучилттай болгох ажил юм. За манай Оюу Толгой компаниас бүс нутгийн хөгжүүлэх олон төсөлд хэрэгжүүлж байгаагийн нэг хэсэг нь бол энэ томоохон бүтээн байгуулалтын нэг болж байгаа 10.3 км замыг өнгөрсөн 2012 онд хайрган хүчилтэй болгосон. Энэ жил 2013 оны 10 дугаар сарын 2-ны өдрөөс эхлээд энэ хайрган хүчилтэй замын 5 км-ийг нь хатуу хүчилтэй болгохоор одоо хийж байгаа энэ одоо ажлууд юм аа. За энэ ажил бол үндсэндээ өнгөрсөн жилийн суурийн хэсгийг хийчихсэн учраас цаг хугацаа бол одоо нэлээд хожиж одоо хийгдэж байгаа томоохон төслүүд. Энэ хатуу хүчилтэй хийгдэх гэж байгаа энэ ажил бол 11-р сарын дундуур дуусна. Энэ нь бол одоо Монгол улсын замын стандартыг хангасан одоо асфальт бетон хучилттай ийм одоо хатуу замын төсөл байгаа. Монгол улсын замын холбогдох стандартын шаардлага хангасан уг замын ажил төлөвлөсөн хугацаанд явагдаж байгаа бөгөөд цаг агаарын саатал гарахгүй бол 11-р сарын дундуур ашиглалтанд бүрэн орно.